хүү тэмцээн маань бол одоо бас завсарсан медаль гаргах үйл ажиллагаа маань хүлээгдэж байгаа учраас зөвхөн орнд бол шууд дамжуулах боломжийг олгосон ивент төгсч байгуулагуудаа бол дахин нэг талархлаа илэрхийлье. Ерөнхий ивент тэтгэгч Powerade хүлс урсан хорон бүрийн ардаас Powerade-тай завсарлаж алдсан эрдэс бодисоо нөхөд цангаагаа тайлаарай. Мөн Bonaqua, Waterfall Tomorrow болон Coca-Cola No Sugar давтагдчихгүй сэргийг чамд гэсүрээд байгаа бол Coca-Cola компани маань ерхий үйлчлэгчээр олдож байна. Мөн Азийн наадмын хамтрагч Оюут толгоор Riot-тай хамтдаа өргөж байна. Хүчин төвчлийг хамтдаа бүтээх гэсүрээд бол оролцож байна. Азийн наадмын шууд дамжуулалтын ерхий үйлчлэгч Alipay, Alipay усны түнш байгууллага бол Hypay. Их хотын зүрхэн хэсэгт сүндэрлэж буй Vega City зохицолбор ногоон отхон NCD Group-ийн хэрэгжүүлж буй 10 томоохон төсөл мөнгөн төвш NCD Group-д бас баярлалаа. Монголд хүний эрүүл мэндийг дэмжих сүүс хүн бүтээгдэхүүн Апу Дэри Монгол сүний үйлдвэр эрүүл амьдралын төвцөг Pro Plus мөнгөн төвшээр бол оролцож байна. За мөн аяллийн хамтрагч Sky Ticket та зөвхөн цүнхээл бэлтгэл дотн Sky Ticket гэсэн тус тус одоо албан байгууллагууд маань ивент тэтгчээр оролцож бидний Азийн наадмыг шууд дамжуулахад бол тусалцаа үзүүлж байна. За мэдээж энэ мундаг компаниудаас дахин дахин баяр хүргэе.